Онцгой байдлын ерөнхий газраас Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам Номхон далайн цэргийн командлалтай хамтран говийн чон 2018 гамшигын хор уршиг арилгах олон улсын сургалт дадлага сургуулийг 5 дугаар сарын 28-наас 4 дугаар сарын 8-ны өдрүүдэд Ховд аймагт зохион байгуулна. Иймээс говийн чон 2018 гамшигын хор уршиг арилгах олон улсын сургалт дадлагыг Ховд аймагт зохион байгуулах бэлтгэл ажлыг ханган ажиллах ажлын хүрээнд аймгийн онцгой байдлын газраас өнөөдрөөс эхлэн аймгийн мэрэгжлийн анги албадуудын бэлтгэл бэлэн байдлыг шалгах үзлэг сургуулиудыг зохион байгуулж эхэллээ. Энэхүү үзлэг сургуульдаар байгууллагуудын ажилтан албан хаагчдын хувцс чигдрэлт, аранц жигсаалын алхаа зэргийг шалгаж заавар зөвлөгөө өгч байгаа юм а. Хамгийн гол нь би нэг хайрцаг гаргана гэдэг юм. Хайрцаг гаргана гэдэг эдгээр чинь өөр албадууд ч өөр хувцастай болохоор энийг бас чигдүүлнэ гэдэг чинь бас томоохон хэмжээний ажил болчиход байгаа байхгүй. Тэгэхээр би хамгийн гол нь эцсийн байдлаар 25-нд бүх хувцас өөртөө малгай толгой юу гэдэг бүх юмаа өмсч ирээд ингэнгүүт тэрийг нь харж гад би чигдрэлтийг харж гад энэ хувцас нь энтэйгээ төстэй юм байна. Энийг нэг хайрцаг болгож болох юм байна гэдэг асуудлаар нь би оруулж өгөх гэдэг байгаа байхгүй юу. Бэлтгэл ажиллаа. Тэгэхээр хамгийн гол нь энэ дээр бид нар олон улсын хэмжээний зүйл болж байгаа болохоор энэ дээр бид нар чигдрэлттэй байх хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаар бид нар сэргэжилт чагсаалт байдал маш сайн байх хэрэгтэй. Тэр дарга зэрэгнэр мэдлж яхад тэр ураагаар бахих тэр мэдчилгээ дэвшүүлэх. Энэ мэдчилгээ бид нар баг ажил хийх ажлууд л ингээд явагдаж байна. Говийн чон 2018 гамшигын хор уршиг арилгах олон улсын сургалт дадлагын үеэр мэрэгжлийн анги албадууд ижил хувцсаар жигдэрсэн байх хэрэгтэй бөгөөд хувцсны жигдрэлт мэрэгжлийн анги албадуудын цэрэгжилтийн байдлыг харгалзан байгууллагууд нэг хайрцагт орж жигсаалд оролцох юм а. Үүгээр Ховд аймагт зохион байгуулагдах говийн чон 2018 гамшигын хор уршиг арилгах олон улсын сургалт дадлагын мэрэгжлийн анги албадын бэлтгэл ажил эхлэж байна.